Өдөрт та бүхний амралт аяд тухтай сайхан өнгөрч байна уу? Энэ цагт иргэлтээс мэдэн өрөөнөөс үзэгч та бүхэнтэй цагийн асуудлаар ярилцахаар төрийн албаа гэхдээ албаны тэргүүн их баяр иргэлтээс мэдэн өрөөнд хүрэлцэн ирсэн байна. За бидний ярилцлагыг хүлээн авч хүрэлцэн ирсэн. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу. Тэгэхээр төрийн албаа гэхдээ холбоо сүүлийн үед ямар үйл ажиллагаа явуулж байна? За төрийн албаа гэхдээ холбооны одоо байгуулагдсан гол зорилго тийм ээ. За мөн одоо холбооныхоо зүгээс төрийн албаа гэхдээ эрх ашгийг хамгаалж хийж байгаа үйл ажиллагааныхаа тухай мэдээллээр ярилцлага эхлэе. Тэгэхээр Монгол төрийн хар арцны бодлогыг авч явдаг төрийн залгамж халаа одоо болж явдаг гол албал төрийн алба байдаг. Тэгэхээр төрийн алба тогтвортой мэрэгсэн ур чадвартай байж аж төрийн үр ашигтай байдал хангадаж төрийн сүсэлж байгаа одоо үйлчилгээ өөрөө хүртээмжтэй байж чаддаг. Тийм учраас төрийн албан хаагчдыг мэрэгшүүлэх, сургах тэдний ёс зүйн асуудлыг бол зохиулах асуудал бол эсвэл анхаарлын төвөд байдаг. Энд ганцхан одоо бас төрийн өөрийнхөө дангаараа үүржээдэг бас үүрэг байх учиргүй гэж бид үздэг. Төрийн албан хаагчийн хувьд одоо бас зарим одоо эрхээ бас хязгаарлуулдаг тал бий. Ялангуяа одоо өөрөө өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалах, за тэр дотроо одоо үйлдвэрч нийлэлийн байгууллага нэгтгэх, дуу хоолойгоо үжил бодлоо бас чөлөөтэй илэрхийлэх энэ тал дээр бас хууль эрх зүйн бас зарим хязгаарлалтууд байдаг. Ялангуяа одоо улс төрийн шинжтэй үйл ажиллагаанд татгадсан орох ийм одоо боломжуудыг хязгаарлсан байдаг л да. А гэвч бас үнийн нөгөө талд нь бас юу явагддаг вэхээр энэ одоо хязгаарлалтыг бас дайландуул төрийн албан хаагчдын хууль ёсны эрх ашиг нөгөө нэмэгдэл хууль ёсны баталгаануудыг бас хөндөх зөрчигдөх ийм одоо асуудал байдаг учраас энэ төрийн албан хаагчтай холбоо бол 3 жилийн өмнө байгуулагдсан. Одоо 10 гаруй залуучуудын үүсгэл санаачлалаар байгуулагдсан. Одоо төрийн бас байгууллага. За энэ бол төрийн албан хаагчдын хууль ёсны эрх ашигийг одоо зөрчигт хамгаалах тэдний одоо зөрчигдсэн эрхийг бас нөхөн сэргээх ийм одоо хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. За гол төлөвшөлтөл өнгөрсөн оны сонгуулиас хойш гэхэд чинь манай албан дээр бол эрх шинж зөрчигдлөө гэдэг нь 2000 гаруй иргэн хандсан. За үүнээс бол одоо 500 орчим нь бол хууль шүүхийн одоо байгууллагад одоо хууль усаар халагдсан гэдэг одоо энэ одоо асуудлаа тавиад 90 гаруй хувь нь бол өөртөө талдуул шийдвэрсэн. Энэ бүхэнд бол манай төрийн албан хаагчтай холбоос хууль ёсны зөвлөгөө өгч дэмжлэг үзүүл тэдний өмгөөл тусалцааг бас хангах энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулсан. За нөгөө талаараа мөн төрийн албан хаагчдын албаны тухай хууль тогтоомжийг бас зөрчиж байгаа, гажуудуулж байгаа ийм одоо бас буруутай байгуулга албан шалтны шийдвэрүүдийн талаар үндсэн хуулийн цэцэд одоо бас мөн одоо холбогдох шүүхийн байгууллагуудад хандах энэ ажлыг явуулж ирсэн. Тухайлбал одоо өнгөрсөн нэг жилийн хугацаанд ихэд бид нар бол үндсэн хуулийн цэцээр нэгдлээ 7 удаагийн дүгнэлт гаргасан байна. Энэ бол зөвхөн одоо засгийн газартай холбоотой ийм одоо шийдрүүд байгаа. Энд бол нийтдээ 4 удаа бол Монгол улсын ерхий сайд бол үндсэн хуулийг бас зөрчсөн байна гэдэг ийм одоо анхан болон баг судлын хуралдаанаар хэлсэн шиг гарсан ийм шийдрүүд байгаа. Тэгэхээр та саяас ярандаа хэлж лээ л да. Улс төрийн үйл ажиллагаанд төрийн албан хаагчид татагдсан оролцох гэдэг. За тэдний эрх ашиг одоо улс төрийн намын одоо тий алин засгийн газарт орсон бэ гэдгээр шалтгаалаад өнөөдөр улс төрийн албан хаагчид маань ажилтаа байх уу, ажилгүй байх нь уу гэдэг нь бас шийдэгдэх болсон байна шүү дээ. Энэ дээр төрийн албан хаагчдын холбоо ямар байр суурьтай байгаа вэ? Ер нь 2008 онд улсын хурлаас хууль гаргаад төрийн жинхэнэ албан хаагчдыг бол улс төрийн намын гишүүнээс төтгөлжүүлсэн. Төтгөлжүүлсэн. Төтгөлжүүлсэн тий. Одоо гэхдээ энэ бодит байдлыг аваад үзэхээр энэ маань нэлээд тийм асуудалтай болж байна. Тэгэхээр жишээлбэл бид өнгөрсөн нэг жилийн хугацаанд аваад үзэхэд нийтдээ 16-аас 17 мянган төрийн албан хаагч ажлаасаа чөлөөлөгдсөн байна. За энэний одоо 11 мянган орчим нь болохоор өөрийн хүсэл дээрээ буюу сайн дураараа ажлаа өгсөн гэсэн ийм одоо судалгааг төрийн албан зүйл гаргаж өгдөг. Тэгэхээр үнэхээр одоо ийм олон мянгаараа буюу өөрийн хүсэл дээрээ одоо өргөдлөө өгөөд үнэхээр байна уу? Эсвэл одоо янз бүрийн шахалтаар юм уу? Эсвэл улс төрийн намын өмнө урдэн одоо гүшүүнчлэлтэй байсан гэсэн харьяалаар хандаад байна уу гэдэг нь өөрөө бас олон төмний дунд бол нэлээд одоо эргэлзээтэй асуудал болж хөөрсөн. За үнэхээр одоо тийм бодит байдал бас байгаа зүйл бидэнд ажиглагдчихж байгаа. Яагаад тэгэхээр өнгөрсөн жилийн хугацаанд ингээд аваад жилийн хугацаанд ингээд дүгнэлт хийгээд үзэхээр нөгөө чөлөөлөгдсөн 11 мянган төрийн албан хаагчийн оронд нийтдээ бас 13 4 мянган албан хаагч шинээр ажилд автсан. Ийм одоо тооцоо судалгаа бас гарч ирж байгаа. Жишээлбэл одоо сая улсын их хурлын намын чуулган дээр Монгол улсын ерхий сайд мэдээлэл өгөхдөө эх хонд төрийн албан хаагчдын тоог нь 3000-аар одоо нэмэгдүүлэх юм зайлшгүй шаардлага бий болчлоо гэдэг ийм мэдээлэлийг өгсөн. Тэгэхээр энэ бол өөрө тасралтгүй нэмэгдэж байгаа. За хамгийн сүүлийн байдлаар ихэд албан ёсны тооцоогоор бол нэг 172 мянган төрийн албан хаагч Монгол улсад байна.
За сангийн амнаас биднэрийн зүгээр одоо авч байгаа баримт тооцоо судалгаар бол нийтдээ бол улсын төсвөө санхүүжиж байгаа цалин авч байгаа. Ийм одоо хүмүүсийн тав бол 200 мянга орчим байна гэж ингэж гарч байна. Тэгэхээр одоо яг шинжилгээний хэсэг гарч ирэхтэй бол яамдын тоог хэдгээр нэмж байгаа ч гэсэн үүнд ажиллах одоо төрийн албаагчдын тоог нэмэхгүй гэсэн тийм аль байсны мэдээллийг бас тухайн үед хийжсэн шүү дээ тийм. Тэр энэ яг зүгээр тухайн үед яаж ирсэн мэдэхгүй сэтгэлийн хөрлөөр ярьж ирсэн юм би бол тэрийг бол сайн мэдэхгүй. Ямар ч юм төрийн албаагчдын тоо бодит байдал дээр нэмэгдсэн. Засгийн бүтэц нэлээд тахаасан байна. Тооцоо судалгаа аваад үзсэн бол яамдынхын тоо 40 гаруй нэмэгдсэн. Зөвхөн яамдад ажиллаж байгаа албаагчдын тоо 80 гаруй нэмэгдсэн. За мөн одоо энэ тооцоо судалгаанд өөрөөр хэл төрийн албаагчдын тоонд засгийн газар бол улсын үйлдвэрийн газарт ажиллаж байгаа хүмүүсийг оруулахгүй тоо хэлээд байна. А гэтэл өнгөрсөн одоо жилийн гарын хугацаанд нийтдээ засгийн газрын зүгээс бол 14-аас 15 улсын үйлдвэрийн газрыг шинээр байгуулсан цоошин нар. Одоо Монгол улсад нийтдээ 28 орчим улсын үйлдвэрийн газар ажиллаж байна л да. Тэгэхээр энэ өөрөө юу илэрхийлээд байна вэ гэхээр бодит хэрэг дээр бол энэ засгийн бүтц бол нэлээд тийм дахаачлаа. За одоо та жишээлбэл хэл сэтгүүл чи ямар ч одоо засгийн газрын болон төрийн албаны зөвлөл эсвэл одоо сангийн амны өдөрт халмаас шалтнаас энэ тоог асуугаад үзээрэй. Энэ төрийн албаа хаагчсан тоо яг хэд болсон бэ гэдэг юу аль ч халмаас шалтна тодорхой хэлэхгүй. Нэг нууж байгаа. Тэгээ энэ нууж байгаа гэдэг нь юу гэхээр энэ өөр үндэслэлгүйгээр маш их тийм том одоо анхаасан байгаа. Энийг хэлэх нь өөрөө их тийм асуудалтай болж хувирсан гэдгийг нэг нь нотлох болж байгаа. Яг одоо бас 2014 оны улсын төсвийг бас хилсэж байгаа шүү дээ тий. Яг энэ хилсэж байгаа энэ цаг үед бас яг энэ асуудлыг сүхэж ярих нь зайлшгүй баха гэж бодож байна. Тэгэхээр өнгөрсөн оны улсын төсвийг улсын хурал дээр ярьж байхад манай холбоос бай суурь илэрхийлж байсан. Өөрөөр хэлбэл нийтдээ өнгөрсөн 12 оныхтай харьцуулаад авч үзэх юм бол 13 онд төрийн албаны зардлыг нийтдээ 400 тэрбум төгрөгөөр нэмжлээ. За үүнийх нь 200 тэрбум нь цалин хөлсний зардал нэмэгдсэн байна. Энэ 200 тэрбум нь хуваагаад үзэх юм бол нийтдээ 33 мянган хүний цалинтай тэнцвэр дүүцхүүц ийм хэмжээний их мөнгийг нэмсэн байна. Гэтэл бодит хэрэг дээр болохоор цалин тэтгэвэр тэтгэмж бол нэмэгдээгүй байгаад байдаг. Энэ юу мөнгө одоо их хэмжээгээр сууч байгаа гэдэг асуудыг хүндсэн. За тэгэх тухайн үед бол нэнийг бол одоо тайлбарлахгүй одоо тооны үед их зөрүүтэй тоонууд хэлж байсан. Тухайлбал ерөнхий сайд бол бид нар бол нэгч төрийн албаа агчийн тоог нэмээгүй гэж хэлсэн. Гэтэл сангийн сайд болохоор улсын хурлын чуулган дээр 6400 албаа агчаар төрийн албаа агчийн тоог нэмсэн гэдэг тоо хэлсэн. А засгийн газрын хэрэглэх газрын дарга нь болохоор 4000 орчмоо нэмсэн гэдэг. Өөрөөр хэл тооны хувьд хэдэн мянгаар юм зөрүүтэй тоонуудыг энэ эрх бүхий хариуцлагатай албан тушаалтнууд хэлжсэн л да. Тэгэхээр энийг үнэхээр одоо цаашид нэгтгэлж нэг мөр болох шаардлагатай байна. За энэ чиглэлээр улсын хурлаас хавар 6 сард улсын хурлын даргаын захирамжаар төрийн албаны зөвлөлдөр нийтдээ хичнээн төрийн албаагч халагдчихв, хичнээн нэмэгдчихв гэдгийг шалгах одоо улсын хурлын гишүүн суу бодгол дээр ахлуулсан ажлын хэсэг гарч ажилласан. За энэ ажлын хэсгийн бас бүрэлдэхүүнд манай төрийн албаагчдын холбоо бас албан бус байдлаар бүрэлдэхүүнд нь орж ажилласан. Төрийн албаны зөвлөлдөр очисон, ганцхан үг хэлсэн. Бид хичнээнээр төрийн албаны албан хаагчдын тоог нэмэгдсэн байгааг гарах болцоогүй байна. 13 оны 12 сард гаргаж чадах юм а гэж. Өөрөөр хэлбэл үндсэндээ төрийн албаны зөвлөл нь нөө төрийн албаа хаагчийнхаа энэ тоо мэдээлэл бүх мэдээллүүдийг одоо хангаж явах хэрэгтэй байгуулга маань хялтаалцсан. Үндсэндээр одоо ямар ч хяналтгүйгээр энэ төрийн албаны зардал энэ одоо дахаасан байдал бол хуулиас гадуур болоод ингээд яваад өгцсөн. Энд юу нь одоо жишээлбэл нэмэр болов, нэрмэс болов гэдэг дээр бид авч үзэхээр төрийн албанд төр орлон гүйцэтгэх одоо болцоог олгосон. Ийм журмыг засгийн газар үндсэн хуулиас давж гаргасан. За энэ үндсэн хууль зөрчсөн журам байна. Төрийн албанд бол заавал одоо төрийн албанд шалгалт өгсөн нөөцтөнд байгаа хүмүүсийг одоо авах ёстой. Ийм хуультай байна гэдэг үндслээр үндсэн хуулийн цэцүүл засгийн газрын тэр шийдвэрийг хүчингү болгосон. Үндсэн хууль зөрчсөн байна гэдэг шийдвэр. Гэвч засгийн газар нөгөө төр орлож болно гэдэг шийдвэрийг хүчингү болгочоод төр орлож байгаа хүмүүсээ болохоор чөлөөлөхгүй. Тэр байдлаа өргөжлүүлсээр байна. Өнөөдөр хүртэл 3 засгийн газрын агентлагийн дарга төр орлон гүйцэтгэж гэсэн статустай хэвээрээ ажиллаж байна. За хамгийн сүүлд ихэд сая 2-7 хоногийн өмнө засгийн газрын газар өөрийнхөө дотоод ерөнхий менежер буюу засгийн газрын хэрэглэх газрын тэргийн дэд дарга бас төр орлон гүйцэтгэж гээд бас тавьчихлаа. Өөрөөр хэл нөгөө үндсэн хууль зөрчсөн үндсэн хуулийн цэцэн шийдвэр байсаар байтал тэрийг хүлэн зөвшөөрөөд өөртөө журмаа хүчингү болгосон атлаа энэ яг томлогоонууд дээр болохоор
энэ хуулиас давсан энэ одоо байдлаа үргэлжлүүлээд байгаа. За энэнийх нь үр дагаврууд нь өөрөө засгийн тэр дөрвөн орлон гүйцэтгэгчдийн шийдвэрүүд бол хууль эрхцэн бол чадамжгүй. Хууль ёсны хувьд бол их алдаатай асуудалтай болдог юм. Би одоо жишээлбэл энэ зориуд одоо бас ганц нэг баримт үзүүлэх гэж авчирж байгаа юм л да. Жишээлбэл энэ бол ерөнхий сайдын 2013 оны 7 сарын 29-ний 115 тоо захирамж ба. Эрх шилжүүлэлт тухай. За энэ захирамж дээр бол ерөнхий сайдын нөгөө багцад 13 оны төсвийн багц суусан 50 тэрбум төгрөгийг зарцуулах эрхийг төр орлон гүйцэтгэх зөвшөөрсөн баг. Засгийн газрын тэргуүн дээр дарганы төр орлон гүйцэтгэх зөвшөөрсөн. За ингээд төр хүн энэ 50 тэрбум төгрөгийг зарцуулсан юм байна гэж. Гэтэл энэ 50 тэрбумыг одоо яг ямар арга хэмжээнд зарцуулах вэ гэдэг дээр улсын хурлын тогтоол гарсан байнгын хооронд. Энэ бол 13 оны 5 сарын 1-ний өдрийн 02 тод одоо тогтоол улсын хурлын тогтоол. За энэ дээр бол яг энэ 7 арга хэмжээнд л одоо энэ 50 тэрбум төгрөгийг зарцуулна гэдэг ингээд баталсан байж байна. Гэтэл нөгөө төр орлон гүйцэтгэгч нөхөр маань яаж яаж нөхөр энэ 50 тэрбум төгрөгөөс жишээлбэл 255.6 сая төгрөгийг энэ 7 арга хэмжээнд багахгүй өөрөөр хэлбэл ямар ч одоо төсвийн хууль улсын хурлын байнгын хорооны тогтоол байхгүй арга хэмжээнд жишээлбэл 9 цуврал номыг санхүүжүүлэхэд 255.6 сая төгрөгийг зарцуулсан байна. Шуушилжүүлсэн. Энэ бол ямар ч тендергүй хуулиас гадуур. Тэгээ мөнгө нөгөө төр орлон гүйцэтгэгч хүн ингээ гар усхэж зүрээд шууд энэ данс руу шилжүүлсэн. За энийг бол бид юу гэж харж байгаа нөхөр энэ бол цэвэр одоо бас хуулиас гадуур мөнгө угаах гэмтэргийн шинжтэй. Төсвийн өрөнгийг зориултын бусаар зарцуулсан. Ийм одоо гэмтэргийн бүртгүүний шинжтэй ийм үйлдэлүүдийг бол энэ төр орлон гүйцэтгэгчнүүд бол хийгээд байна. Энийг бол одоо бас улсын их хурл холбогдох бас хууль хяналтын байгууллагууд бас анхаарал таах. Ийм нэгэнт одоо бүр шаардлагатай болчлоо. Эн дээр бол ямар асуудлууд яригдж байгаа нөхөр ер нь Монголд нэг 3 хууль хэрэгжихээ болчлоо гэж дүгнэж байгаа. Нэгдүгээр нь бол төрийн албаны тухай хуулийг ер нь барьхаа болчиход. Төр орлон гүйцэтгэгч гэдэг асуудал дээр. За хоёрдугаар нь тендерийн хууль гэдэг юм ерөөсөө барьхаа болчихлоо. За гуравдахь нэг ноцтой асуудал бол ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулийг ерөөсөө барьхаа болчихлоо. Тэгэхээр энэ 3 хуулийг бол Монголд бас ер нь өөрсдөө үлгэрлээд засгаас үлгэрлээд бас барьхаа болж байгаа асуудал бол их ноцтой үр дагавар төрөхнээ гэж сэрэмжлүүлж байна. Тэгэхээр та бүхний тавьж байгаа өөрөөр хэлэх юм бол төр албан хаагчдын холбооны зүгээс тавьж байгаа энэ асуудлууд тэр өнөөдөр ямар нэгэн байдлаар хариу өгч байна уу? Гэхдээ ер нь бол хамгийн анх энэ 12 оны 7 сараас эхлээд энэ төр орлон гүйцэтгэгч гэдгийг хуулиас даваад эхлэнгүүт л бид шаардлага тавьдаг гэсэн. Энэ бол хууль зөрчилдлээ. Энэ ерөөс төрийн албаны хөдөлмөрийн харилцааг хуулиас гадуур гаргачихлаа шүү, түлхэчлээ шүү. Дур зоргоороо аашлах ийм боломжийг бүрдүүлчихлээ шүү. Гэдэг дээр засгийн газарт дээрт нь хандчихсан 2 сарын хугацаанд хариу өгөөг. Улсын хурл танджсан улсын хурл хариу өгөөг. Арга гадаад үндсэн хуулийн цэц тандаад үндсэн хуулийн цэц холбогдох шийдвэрүүдээ гаргаад ингээд яваад байгаа. Энэ шийдвэрүүдийг бол арга буюу одоо биелүүлж байгаа. Арга буюу өөрөөр хэлбэл үндсэн хуулийн цэц нэгэн шийдвэр гаргаж байгаа учраас хэрвээ тэр шийдвэрийг биелүүлэхгүй бол өөрөө засгийн газар огцрох төвшөнд ерөнхий сайд өөрөө үндсэн хууль зөрчсөн одоо ийм дүгэлт гаргаж огцрох төвшөнд асуудал орох учраас арга буюу одоо биелүүлсэн юм дүр үсгэхэд яг арга утгаараа болохоор нөгөө хууль зөрчсөн үйл ажиллагаануудаа явуулаад байна гэдэг дээр бид нар бас эмзэглэж хандж байгаа. Тэгэхээр үүсэж байгаа эдгээр асуудлууд дээр энэ төрийн албан хаагчдын эрх ашигтай холбоотой за тэдний энэ асуудалтай холбоотойгоор өнөөдөр Монгол Улсын төрийн зөвлөлтөд танай холбоо ер нь хэрхэн хамтарч ажиллаж байна вэ? Тэгэхээр төрийн албан зүйл бол энэ үйл ажиллагаанд бол гол хяналт тавьж байгаа хэвээр хөндлөнгийн байгууллага. Өөрөөр хэлбэл засгийн газраас хараад бусаар улсын хурлаас байгуулагддаг. Яагаад улсын хурлаас байгуулж байгаа нөхөр засгийн газрын төрийн албан хаагчдын эрх ашиг хамгийн их зөрчдөг этгээд чинь багталтай этгээд халддаг, сольдог, өөрчлөлдөг. Тийм учраас энэ дээр улсын хурал нөгөө бие даасан хяналтыг хэрэгжүүлэхийн тулд өөрөөсөө 6 жилийн хугацаатай буюу засгийн газар бол 4 жилийн хугацаатай байгуулагддаг бол төрийн албаны зөвлөл 6 жилийн хугацаатай. Зөвхөн цаг хугацааны хүртэл нөгөө улс төрийн сонгуулийн үр дүнгээс зөрүүлж нөгөө хяналт авах боломжийг нь олгож ингэж байгуулдаг байгууллага л да. За харамсалтай нь бол бидний зүгээр үзэж байгаагаар бол нэлээд тийм одоо бас дуу хоолойн их бүрхийг сонсогдохгүй. А энэ одоо маш тодорхой юм зөрчсөн хууль зүйн асуудлууд дээр одоо эсмэгчийн юм дүрд бас байж байгаа юм зүй тогтлоо шүү дээ. Тийм ч учраас одоо жишээлбэл одоо шудраг өсөлтөний газрын дарга нь тэгж ш төрийн албаны зөвлөлийн дарга нь одоо миний өрөөнд ирж тайлбар хийнэ үүсгэж. Тэгээд энэ ч одоо юу гэсэн үг вэ гэхээр засгийн газрын зүгээр нэг агентлагийн дарга нь нөгөө улсын хурлын одоо тэр томилогдсон өөрийг нь хамжаах хэвээр тэр одоо албан тушаалтныг өөрөө өрөөндөө ирж тайлбар өг гэдэг чинь бол уг байгууллага
ямар хэмжээнд одоо үнэлэгдсэн, ямар хэмжээнд одоо тэдэнд шаардлага тавих боломж алдаж сулрч байгааг нэг л илэрл болчиход байгаа юм л да. Тэгэхээр таны холбооны зүгээс өөрөөр хэлэх юм бол холбооны тэргүүний хувьд та өнөөдөр яг энэ төрийн албан хагчдын дунд үүсэт байгаа энэ нөхцөл байдал, энэ асуудлууд өнөөдөр Монголын нийгэм, эдийн засаг, ард түмний амьдрал дээр нь ямар байдлаар нөлөөлж байгааг харж байна. Тэгэхээр ер нь бол мэрэгсэн энэ доктортой байдлыг бол зайлшгүй хангах хэрэгтэй. За нөгөө талдаа бол энэ төрийн албан хаагчдын ажлын үр дүн гүйцэтгэлийг шуурхаа үнэлж үр ашиггүй ажиллаж байгаа тэр бүтцэд зохих яаралтай арга хэмжээнүүдийг авдаг ийм одоо бүтцийг бий болох хэрэгтэй. За би зүгээр тодорхой бас засгийн анхаарал гэдэг бас нийтлэл үчижсэн. Тэрн дээр ямар байр суурь илэрхийлжсэн бэ гэхээр ер нь энэ олон яамтай, олон агентлаг улсын үйлдвэртэй газартаа ингээд болоод иглэхээр хувь хүнийхээ хувь жишээлбэл ерхий сайд өөрөө тэр болгонд хүрч ажиллах. Ялангуяа энэ төрийн албаны одоо асуудал дээр одоо асуудлыг зангидах. Тэгээд хяналт мониторинг тавих энэ чиглэлийг бол үндсэндээ суларчлаа. Засгийн газрын зүгээс энэ одоо яам агентлагуудын төвшөнд хийж байгаа мониторингийг бол засгийн газар хэрэглэх газар гүйцэтгэж байна. Гэтэл хэрэг хэрэглэх газар маань нөгөө үндсэн засгийн газрынхаа галтгооны зохион байгуулалтын тэр ажилд түүртээд гол одоо бас нэг чиг үүрэг болсон нөгөө мониторинг хийх энэ ажилдаа нэлээд одоо оролцож чадахгүй байноу та гэсэн ийм дүгнэлтийг хийж байгаа. Энийн маш тодорхой жишээ бол сая одоо сарын өмнө улсын их хурлын эдийн засгийн байнгын орноос 6 яамдад гүйцэтгэлийн аудит маягийн хэлсэн шүү дээ. Өөрөвл үйл ажиллагааны үр дүнгийн мониторинг хийлээ. Энэгээр юу гэж гарсан бэ гэхээр жишээл эдийн засаг хөгжлийн яам 2013 онд төлөвлөсөн ажлынхаа гүйцэтгэл 10 сарын байдлаар 8.3% байна гэдэг. Өөрөөр хэл нөгөө 10 хон хэрэгнаа гэд бүтэн жилийн хугацаанд төлөвлөсөн байсан чинь нэг ч хон хэрэгж чадаагүй. Ингээд сууж явах жишээтэй. За бусад нөгөө яамдуудын хувьд ихэр үндсэндээ нэг 40 орчим, за зарим нь бол нэг 50 гаруй хувийн гүйцэтгэлтэй. Үндсэндээ нь он дуусчихад ажлынхаа тал хувийг одоо төлөвлөсөн ажлынхаа тал хувийн гүйцэтгэлтэй сууж байна гэдэг бол үндсэндээ нөгөө засаг маань яам дагрантлагынхаа гүйцэтгэл дээр хяналт тавих энэ чадах үндсэндээ одоо байхгүй болчихжээ, суларчихжээ. Нөгөө талаар бас хариуцлага тооцох тэр одоо боломжууд нь нэргээ суларчлаа. Яагаад хариуцлага тооцох одоо чадвар сулраад байна гэж. Энд дээр нөгөө эргээд жишээл улсын их хурлд олонхыг үрдүүлж байгаа 40 гаруй хүний 28 хүний одоо улсын их хурлын гишүүний яг өөрийнх нь гэр бүлийн ахトゥ эхнэр нөхөр ийм хүмүүс нь одоо яг засгийн газарт өөрөө үдэрт халбаш болоо. Өөрөөр нөгөө төрийн алба төрлийн алба боллоо. Нөгөө талаа төрийн алба хувийн алба болчлоо гэдэг. Энэ шүүмжлэл маань эргээд бие биендээ шаардлага тавих. Эргээд нөгөө ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх. Хяналт тавих, хариуцлагажуулах энэ боломжуудыг бүхэлд нь бас цолруулаад байна. Тийм учраас энэ төргийн зүгээр юу хийх шаардлагатай нөхөр энэ ашиг сонирхлын зөрчилтөд томилгоонуудад эргэн авч үзэх. Эргэн авч үзэх. За тэгээд сахилга хариуцлагын асуудлыг бол маш тодорхой шийдвэрлэдэг болох, цаг хугацаанд нь шийдвэрлэдэг бол ийм л зайлшгүй нөхцөл байдал бий болчлаа. За эцэст нь бол ер нь бол төрийн албан хаагчдын тоог бол ер нь дахин авч үзэхгүй болохгүй нэ. Энэ бол арай хэтэрчил. Үндсэндээ Монголын идэвхтэй хөдөлмөр эрхлэгч, бизнес эрхлэгч 3 хүн дутмын нэг төрийн албан хаагчийг одоо тижээдэг гэж одоо муу төлөхөд тижээдэг, санхуужуулдаг. Тэрний нөгөө зардлыг баадаг ийм л бүтц рүү орчлоо. Тэгэхээр эн чин одоо их л ачаа үрдэг. Бид нэр хөдөлмөр эрхлэгчтэй л болж хурлаа л да. Тийм тэгэхээр төрийн алба, нийтийн алба гэдээ хоёр зүйлийн тухай яриад байна л да. Тэгэхээр энэ хоёрт ямар ялгаа байна гэж төрийн албан хаагчтай холбоо харж байгаа вэ? Өөрөөр хэлэх юм бол нийтийн алба гэдэг тэр зүйл ямар тодтолтой юм бэ? Тэгэхээр нийтийн алба энэ бол public service гэдэг юм шиг орчуулад байгаа юм л да. Тэгэхээр ер нь бол 2012 оны 7 сарын би одоо өдрөөр нэлээд 14-ний өдөр Монгол улсын ерхий сайд юу гэж мэдгдсэн гэхээр бид нэр 12 оны 9 сард байхдаа ч Монгол улсын төрийн албыг нийтийн алба болгоно гэж мэдгдэл хийсэн байхгүй. За ингээд мэдгдэл хийгээд за энэ дээр манай холбооч гэсэн за энэ хуулийн төсөл нь ороод ирэх юм энэ дээр байр сууриа илэрхийлэх юм байна гэдэг ийм тодорхой байсан. Үндсэндээ одоо жил ахсан хугацаанд бол энийг болцсон. Энийг дахид дурсгаж үлдсэн юм. Нөгөө нийтийн алба болгоно гэж ясан маш том одоо улс төрийн том захиргааны шинтгэлийн том агцыг үндсэндээ хөнтгөө болчлоо л да. Нийтийн ер нь бол олон нийтэд үйлчлэг гэсэн ерөнхий утга агуулга байгаа. Төрийн алба байна уу, нийтийн алба байна уу гэдэг нэр томьёоноосоо үл хамааран бол энэ бол ойлгомжтой л нийтэд үйлчлэгтэй алба. Энэ бол ерөнхийдөө бол олон нийтэд чиглэгдэж байгаа нэг тийм одоо жоохон
нүүрийн зүсийг нь хөөрөж байгаа нэр томьёо байхгүй. За бусад улс оронд яг ийм байдлаар шинтгэл гэж хийжсэн бас улсууд байдаг юм билээ. Өөрөөр хэл төрийн алба гэдгийг нийтийн алба нэртэй боллоо. Энэ одоо л өстой үндсэндээ өөрчлөгдлөө шүү. Нүүр угаачлаа. Шинэ хүмүүс гарч ирлээ гэдэг ийм ихтэй одоо ирмэн тийм мессежийг олон нийтэд таяад. За тэр хэрээрээ бас зарим тодорхой асуудлуудыг шийддэг. Ийм бас одоо бас зүйл байна л да. За зүгээр одоо эргээд жил хагасын дараа эргээд харж яхад зүгээр манай бидний хувьд юу гэдэг юм ч нөхөр нийтийн алба гэдгийг бол тухайн төрийн албаны нэмэгдэл баталгаагаар хангагдсан албан хаагчдыг халт сэлмээр байдаг. Засаг өөрө шинээр байгуулагдсан байдаг. Олон хүмүүсийн асуудлыг халт солимоор байдаг. Шинэ хүмүүс томилмоор байдаг. Нөгөө хүмүүс бол бүгд хуулиар бас хамгаалттай. Зөрчил дутагдал гаргаагүй бол халт солихгүй боломжгүй. Ийм эрх зүйн хамгаалттай байдаг учраас бүхэлд нийтийн алба болгож байгаа бүгдийн чөлөөлөө. Тэгээд бүгдийн одоо сонгон шалралт нэрээр шинээр авах. Ийм одоо далд санаа агуулж тухайн үед нийтийн алба болгоё гэдэг зүйлийг ярьж ирсэн юм шүү. Тэгээд үндсэндээ одоо тэр зорилтоо биелүүлсэн. Өөрөөр хэл энэ хуулийг нулмаад нөгөө төр орлон гүйцэтгэж гэдэг журмыг үндсэн хууль зөрчиж гаргаж ирж байгаа тэр зорилтоо биелүүлсэн учраас одоо тэр нийтийн алба гэдэг тэр зүйл нь өөрөө ярих шаардлагагүй хэрэгцээг болчлоо. Тийм учраас дугаа болчлоо гэдэг ийм зүйлийг бол бид нэр бол хийж байгаа. А ер нь бол бас энийг холж утах хэрэггүй. Жишээл нийтийн Германд бол жишээл нийтийн алба гэдэгтээ хоёр төрлийн алба болгодог. Нэгдүгээр нь төрийн алба багтааж ойлгодог. Хоёрдугаар нь шашин олон нийтийн байгууллага энэ нийтийн алба гэдэг ойлголтонд цуг багтааж ойлгодог. Энэ өөрөөр бид нэг зүйл гэдэг. А манайх болохоор зөв орчуулгын талаас нь авч үзэнгүүтээ энэ төрийн алба гэдэг бол болохгүй. Энэ бол нийтийн алба гэдэг чвэл олон нийтэд үйлчлдэг болж орчуулганд нь л анхаарал хандах. Орчуулганд нь анхаарал хандах. Тэрнээс агуулгын үед бол эн чинь бүх улс оронд байдаг. Манай улс эн чинь сүүлийн 20 хэдэн жил энийг л төлөвшүүлэх гээд захиргааны шинтгэлд хийх гээд тэр нь амжилттай цацаа одоо заримдаа марцдаг, заримдаа сэрдэг ийм л байдалтай болчиход байна. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсын төр алба хааж байгаа энэ төрийн алба агшигтийн мэрэгжил чадварын хувьд та ямар түвшинд байгаа гэж үнэлж байгаа вэ? Энэ дээр бас танай холбоо судалгаа янз бүрийн тийм түвшний асуудлуудыг тавьж исэн болоо. За өнөөдөр төрийн албанд ажиллаж байгаа энэ залуучууд маань хүмүүс маань өнөөдөр өөрсдийнхөө албан тушаал дээр ажиллах тийм чадвар ер нь байна уу? Тэгээ би бол одоо 170 гаруй мянган хүнийг бол бүхэлд нь одоо мундаг байна, сайн байна. Эсвэл одоо их баалж муулмаар байна. Тэрнээс түтгэлдэж байна. Сайтай юм байгаа, сайтай юм. А энэ дээр хамгийн гол нь хууль эрх зүйн хувьд нь боловсруулалт болох олон асуудлууд байна. За сахилгын хариуцлагын талаас нь ярихад бол жишээлбэл төрийн албан хаагчийн хууль бус үйл ажиллагааны улмаас учирсан хохирлууд их байдаг. Маш олон одоо жишээл хадгаламж зөвлөлийн оршоон дээр буруу шийдвэр гаргаснаас олон тэрбумын хохирол очлоо. За сүүлийн үед банкуд дампуурсан асуудлууд байна. За газар олголтын асуудлууд байна. За жишээлбэл ус үйл хөдөлгөөнгийн бүртгэл дээр их чинь нэг объектыг мэдэн бодлоод хоёр одоо арилжааны банкын зэрэг байршуулах боломж олгоод тэгээд нөгөө хоёр банкны аль нэг нь тухайн барьцаас объект аваад нөгөө банк нь хохирчихж байгаа хэрэг. Ийм тодорхой жишээ байдаг. Жишээлбэл Дархуул аймаг дээр 80 гаруй сая төгрөгийн хохирол одоо амсцсан банк нэг бүртгэгчийн буруугаас болоод ингэж байж байгаа шээ. Энийний хохирлыг хэн багдуулах вэ? Энийг хариуцлагачлуулахгүй болохоор нөгөө төрийн албан хаагч чинь хууль зөрчсөн тийм үйл хийгээл байгаа. Тэгээд зөвхөн л манад байгаа жишээ бол ерөөсөө л ажиллаа өгөөл явчдаг нь ерөөсөө хариуцлагын тогтолцоо юм шиг ажиглаж байгаа биз дээ тий. Ажлаа өгөх гэдэг чинь бол тэр хариуцлагын одоо асуудал биш. А бусад улс орн зүгээр энэ асуудлыг яаж шийдэж өгнө гэж зүгээр нэгдүгээрт бол ёс зүйн асуудлыг бол тавьж байна. Тэгээд би ёс зүйн асуудлыг ярихаар нэлээд одоо би 30 минут битгэл 3 цаг ярьж гэж болчиход байгаа байхгүй. А ёс зүйн асуудлаас гадна а энэ дээр бол зарим улс орнд бол тийм даатгалын элемент олж ирдэг юм байна. Гэвэл төрийн албаа хч бол заавал хариуцлагын даатгалд хамрагддаг. За тэр хариуцлагын даатгал нь тухайн төрийн албаа хчийн шийдвэр гаргалт, тэр шийдвэрийн үр дагаврын дагуур хэр олон хүртээмжтэй эдийн засгийн болон бусад одоо хууль зүйн агуулгатай байхаас хамаарат даатгал нь их баг яригддаг. За тэгээд тэр хэрээрээ бас тийм даатгалын сан бүрдээд тэр одоо төрийн албаа хч санаатай болон санамсаргүй хийсэн үйл ажиллагааны хохирлыг тэр даатгалын сангаас багдуулдаг. Ийм бас тогтолцоо байдаг юм билээ. Энэ тогтолцоо бол яг одоо манай захиргааны одоо процессын хууль гэж яригдж байгаа. Энэ процессын хуулийн төсөл дээр бол энэ элемент бол явж байгаа. А ер нь бол хүн ганцхан сахилгын хариуцлага ногдохоос өөр хүн ер нь хариуцлага ногдох гэж ямар нэгэн ажил хийдэг байхгүй. Ажил тус ордог. А хамгийн одоо гол асуудал бол хүн ажилдаа дуртай байх, урам зоригтой байх, итгэл үнэмшилтэй байх. Энэ асуудал бол нэгдүгээр тавигддаг. Жишээлбэл бид нар сэтгэл ханамжийн судалгаа гэж төрийн албаа хийсэн бол нэргүйгээр авч үзсэн байхгүй. Тэгээд асуусан чинь анх бид нэг бодсож байхдаа юу гэж бодсож байсан гэхээр за ер нь нэг төрөөс нэг их цалин авчи эсвэл
одоо тогтвортой ажлын байрыг хангац чи эсвэл одоо нэг нөгөө орон сууцны нэмэгдэлч гэдэг юм уу янз бүрийн одоо тийм хөшүүрийг татагдах эсвэл гадаад сургалтанд хамрагдах гэдэг юм ийм хөшүүрэг татагдаж төрийн албанд орж байгаа бах гэсэн чинь юу гэж гарч ирсэн чинь 50 гаруй хувь нь ерөөсө төрийн албан хаагч гэдэг тэр одоо ажлыг хийж байгаа хувьд сэтгэл ханамжтай байна. Өөр нэр төртөө одоо би нийгмийн нэг гишүүн байна шүү гэдэг. Энэ сэтгэл ханамжийнхаа төлөө 50 гаруй хувь одоо ажиллаж байна. Би төрийн албыг ийм зорилгоор ашиглаж байна. За үлдэж байгаа нэг 14-5% нь болохоор сая би хэлсэн доктортой ажлын байр. За эргээд нэг 14-5% нь эргээд бас энэ төрд доктортой ажиллах юм бол би нэг орон байртай болчих юм шүү гэсэн нэг одоо залуу төрийн албаа хагчтэн. Ийм одоо судалгаанууд гарч ирдэг. Тийм учраас одоо энэ ажиллаж байгаа хүмүүсээ нэг талаасаа хариуцлагажуулах. А шахаж шаардах гүйцэтгэлийн одоо тэр удирдлагыг сайн хэрэгжүүлэх. А нөгөө талаас нь урамшуулах. Одоо тэрийг одоо бас одоо ажиллах тэр уран зүргийг сэргийг тэр аль аль талдаас нь ингэж анхаарч аж нөгөө байгууллагын соёл маань өөрөө төлөвшөж ингэж явдаг. Үндсэндээ төрийн байгууллага яг одоо дотоод менежментийн энэ соёл бол хувийн хвшлихаас үлэмж хоцрогдсож байгаа шүү дээ. Бүр одоо би одоо хэдэн 100 гэж би ялмааргүй байна. Арай тэгдэ илүүлж болохгүй. Гэхдээ орчин үеийн энэ байгууллагын соёлыг төлөвшүүлдэг энэ менежментээс үлэмж хоцорсон учраас төрийн байгууллагууд дотор ямар менежмент хамгийн сайн өгчөж байгаа нөхөв ховж юм менежмент өгчөж байгаа. Тэгэхээр төрийн албан хаагчдын холбоонд төрийн албан хаагчдаас мань ер нь ямар хүсэлт санал гомдлууд ер нь ирдэг юм болоо. Жишээлбэл сая одоо энэ гэмтэл сох судлын үнсний төвийн дараагийн асуудал дээр та бүхэн ер нь яаж хандсан бэ? Тэгээ энэ бол хууль ёсны асуудал. Энэ би дахиад нөгөө нэг юм ярихаар бөөс ярина гэдэг шиг энэ нөгөө дахиад үүрэг гүйцэтгэх гэдэгтэй холбоотой байхгүй. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн яамн дээр анх одоо төрийн нарийн бичгийн дарга гэдэг нөгөө төрийн албаны салбар зөвлөлийн дарга тавихтаа төр тавьчихсан. Нөгөө төр тавьсан хүн нь жинглэх гэсээр хагасчд болсон. Хагасчд болцсон хугацаанд нөгөө эмнэлгийн дарга нарыг томилох мөн хууль ёсны чадахгүй гэдэгт болчихж байгаа. Эргэцүү үед хүлэн зөвшөөрөхгүй. Эргэцүү үед хүлэн зөвшөөрөхгүй хүний гаргаж байгаа шийдвэрийг мэдээж бүгд эсрэг үүсгэх нь ойлгомжтой болчихж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө легитимис чанар гэж хууль ёсны хүлэн зөвшөөрөх байдал. Хүлэн зөвшөөрөх байдал гэдэг бол нэгдүгээрт бол тухайн одоо шийдвэр гаргаж байгаа албан тушаалтан асуудал зөв үнэлгээд өгд дүгнэлт өгөөд хүлэн зөвшөөрөх хүнийг тавьж байгаа юм уугүй юу гэдэг асуудал. А нөгөө талаасаа шийдвэр гаргаж байгаа этгээд маань өөрөө хууль ёсны хувьд эрхцүүлэн чадамжтай этгээд үгүй. А нэгэнт эрхцүүлэн чадамжгүй этгээд ингээд шийдвэр гаргаад байгаа. Тэр нь шат шатанда хүлэн зөвшөөрөхдөггүй эсрэг үүсэл таалцал хугаагдл гэсэн энэ одоо зүйлүүдийг дамжуулаад байгаа юм. Энэ чи ганцхан эрүүл мэндийн салбарт байгаа дага асуудал бас шүү дээ. Олон салбарт одоо энэтэй холбоотой асуудлууд бүгсцсэн байна. Тэгэхээр маргааш үйлдвэрчний хөлийн албаа цалин төтерийг нэмэхтэй холбоотойгоор чигсаал цуглаан хийх аль бисур мэдгэтчлээ л дээ. За өнөөдөр эмчнэрийн цалин, багш нарын цалин маш доогор байна. Төсөвт суулгах гэдэг энэ 200 тэрбум төгрөг бол ягаад ч хангалттай цалин төтгөрийн нэмэлт болч чадахгүй гэдэг тэр байр суурийг илэрхийлээд байна. Энэ дээр төрийн албагчдын холбоо. Тэгэхээр энэ бол яг манай бидний бол шууд хариуцж байгаа асуудал биш. Гэхдээ бид бол одоо цалин төтгөрийг нэмчээсээ илүү нэмээсэл гэдэг л ийм л одоо талд нь байх байх. Тэ энэ талд нь. А зүгээр энэ одоогийн нөхцөл байдлын үед бол мэдээж инфляцийн түвшин өөр 10 гаруй хувиас даваа явцсан. Явцсан. 14-5 орчим хувьтай шүү дээ өнөөдрийн байдлаар. А гэтэл одоо таны хэлж байгаасаа 200 тэрбумын нэмэгдэл гэдэг бол үндсэндээ нэг 6, 7, 8 орчим хувийн нэмэгдэл болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө үнийн өсөлтийг дагаж гүйцэхгүй 50% нь хүрэхгүй ийм одоо нэмэгдлийг хийж байгаа нь мэдээж одоо асуудалтай болчихж байгаа л доо. Жишээлбэл миний олон таньдаг одоо гэр бүлийн өрөөнд төрийн албаа хагч хүмүүс байж байна. Одоо ярьж байгаа ерс ярьж байгаа шүү дээ. Энд чинь үнэхээр одоо урд нь авдаг байсан бол одоо авахаа боллоо. Одоо зөвхөн талх авдаг боллоо. Урд нь би нарийн бов авч хүүхдүүдтэй гэдэг үсэн. Одоо би талх авдаг боллоо. Нарийн бовоосаа би татгалцсан. Хүүхдтэй би жуус авдаг байсан. Би одоо ундаа авч өгөө болсон. Цайл өгдөг болсон гэж ярьж шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө яг гэр бүлийн амьдрал дээр асуудал ямар төвшөнд ороод ирсэн нь л тодорхой нотлохоо л да. За баярлалаа. Ингээд бидний өрлөгийн хүлээ авч хүрэлцээр чиглэлээс мэдээний өрөөнөөс цагийн асуудлаар бидэнтэй харилцсан танд баярлалаа. Таны албаны ажил амжилт хүсье. За баярлалаа. Үзэгч та бүхэнтэй энэ цаг чиглэлээс мэдээний өрөөнөөс төрийн албан хаагчдын албаны тэргүүн инх баяр цагийн асуудлаар ярилцлаа. Анхаарлаа хандуулж хамтдаа байсан үзэгч танд баярлалаа.